WGR цагтив Омега 3. Далайн цагасны тосон их байх тусам таны зүрх судасанд илүү санаа тавина. Цэвэр судас, эрүүл зүрх. WGR. Хоёр зүрхний хүч. 3 дефилер либридерм. Хорминтедид миний ярсанд тижээл өгч, тулгуур зөөлөн болгодог. Өдөр шөнөгүй миний ярсыг чигшүүлж, залуужуулж, маш хурдан үр дүн өгдөг. Чи миний ямар үр засалтай бай. Миний сонголт 3 дефилер либридерм. Зөвхөн Мос фарм марктуудаар. Бор хэлсэн чихэртэй, тослог багтай, Монгол үнэний сүүгээр бэлтгэсэн Дээж Харг. Манай гэр бүлийн эрүүл сонголт. 100% ариутгсан бактеригүй амьд сүм. Дээж. Өрөм мэт цэцгийн тос. Дээж брэнд. Ямар амин лимонд хэрэгтэй вэ? Хүний бие махбодийн физиологийн үйл ажиллагааг тэнцвэржүүлэх дээд зэргийн цохимжтой том болон найрлагатай амин дэм. Эрдэс бодисын бүрдийг WGR. Би бол Ликастар. Би нэг зөвлөгөөг олцсон юм. Хөгшөрч, өнгөлөгч бүү яар. Миний сандуур хүнд нэг гой зүйл бий. Би өөрөө 44 наснд 30 настай мэт харагддаг. Хөгшрөлтийн эсрэг либерзерин үрчлээг арилгаж, арьсыг чангалж, арьсны өнгийг нөхөн сэргээн. Наснасаа залтай бай. Эрүүл амьдралын энгийн жар. Сайн брэнд. Эрүүл амьдралын энгийн жар. Сайн брэнд. Та бүхэнд өнөөдөр энэ оройны мэндийг хүргэе. UBS телевиз WhatsApp нэвтрүүлгийг та бүхэнд хүргээд бас цөөнгүй хитэн дугаараар ард гараад байна. Өнөөдрийн дугаарыг шимтэн үзэж байгаа эрхэм үзэгч та бүхэнд маш баярлалаа. За тэгэхээр Монгол улсад маань үүсэж байгаа нөхцөл байдлын улмаас бид бүхэн студидтэй бол одоо гаргасан дүрм журмыг ягштал баримталж хөгжимчд болоод зочин хөтлөгч бид бүхэн байраа ирсэн баг та бүхэн харж байна. Өнөөдрийн WhatsApp нэвтрүүлгийн зочноор Universe Business 2013 наадмын маань шилдэг оролцогч Жанц Нарвын ариун жаргал маань оролцож байна.
хүмүүжилт яг боддоор ингэж одоо өөрийнхөө сэтгэл, өөрийнхөө оюун санаагаар хөрөнгө оруулах боломж нөхцөл айгүй хайрч байгаа юм байна. За, Ариун Жоролын хоёлаа энэ үед бол манай WhatsApp гэдэг нэвтрүүлэг бол Universe Best Songs-ын шилдэг оролцогчд хааны үеж явна. Ариун Жоролын үед бол 2013 онд Universe Best Songs-д орж шилдэг оролцогчор тодорч ирсэн. Тэр үеэс л өөрийнхөө холооны өнгө төрх, өөрийнхөө өвөрмөц дуулалт энэ байдлаараа одоо шүүгчдийн маань одоо анхаарал дүртэж, Монголын ард түмний анхаарал дүртэж тэр жилийн маань шилдэг оролцогч болж ирсэн. Түүнээс хойш хэдийн одоо цаг хугацаа их хурдан 7 жил өнгөрчихөж, тэ? Сайн байна уу? Сайн байна. Сайн уу? 123 дугаартай Жанснуур Ариун Жоролын. Beyoncé-гийн Best Thing I Never Had гэдэг болно. There was a time I thought that you did everything right. Ариун Жорого. Ашшоро. Тана аавын цара яг байна. Яг хэлээд үү. Жанснуур ахны яа энэ цара. Сайн аавын цаах юм байна. Өөрийнх нь сайхан од дуучин урлагийн хүний нэрийг олж аваарэ. Өөрөө сайхан урлагийн хүн болоорэ. Окей. Юниверсиг иргэн дурсан. Юниверсиг ботханад амар гоёд штт. Миний хамаг ер нь дуулах карьерийн гэж ярих юм уу эхлэн ахгүй. Тэгээд 18 төрэйг байсан. Тэгээд тэр үед амар жоохон бараг юу ч мэдэхгүй. Тэгээд яг амар юм цайлган цагаахнараа гэх юм орж исэн. Тэгэд миний амар том туршлага болчихсон байхгүй юу? Хүмүүс анх удаа шүүгцэж утсан. Хүмүүсийн өмнө яг ингээд амар олон хүмүүсийн өмнө дуулж утсан. Тэр нь амар туршлага сурлсан мэдэгдчихлээ. Цаашдаа олон тэмцээнүүдэд ингээд ороход нөгөө айх айц байхгүй болсон. Тэгээд шууд нөгөө университ яг ингээд юм өлхөдөд авцсан юм шиг. Яг тийм ихлэе надад тавьж өгсөн байлаа. Одоо ботод бол амар гад. Ер нь тухайн цаг үеийн хамгийн тод дурсамж нь юу байна? Аа тэр ихтэй авир эвгүй дурсан гэж шүү. Зүгээр ямар байд. Одоо нэг цаг хугацаатай хамт дурсамж одоо үлдсэн юм чинь тий. Нөгөө нэг 2 дугаар шатн дээрээ 17-аатай байсан, 16-аатай байлаа. Там санаж байгаа шүү. Мистик дуулдаг. Тэгээ мистикэд жаз дуучин миний хамгийн анхны бүр анх удаа жаз дуу сонсоод анх удаа сураад дуулчихсан жаз байхгүй. Тэгээд ер нь ал жаз гэдэг баг ойлголт байхгүй хата дуулчихсан. Тэгээ дуулаад автахан дуулаад дуусчлаа даа гэж уулын бодсоо байхгүй өөртөө. Тэгсэн чинь тэр үед нөгөө агуу шүвчээр суужсан. Тэгсэн чинь ингээд за ингээд Ариун Жоролаа намаа ингээд хэлж байгаа. Эний хэлж байгаад үнхээр уучлаарай ингээд хүмүүсээс уучлахгүй яа. Гэхдээ наад дуучин маал л тий. Онгоо охны дуу биш гэсэн байхгүй. Би хөр амар санаа зовол юу илээ гэж хэлээ ойлгох гэж чадахгүй. Аа чи насчин болоог байгаа юм аа гэж хэлж байгаа юм. Тэр бүр надаа бүр ерөөс санаас гардаггүй. Одоо бодоход бол амар үнэн байгаа байхгүй. Одоо би тэр дууны утга учрыг мэдсэн аль хэдийн ээ те. Юу дууг дотроо ингээ оруулаад бараг сурцсан. А тэр үед дуулж исэн Ариун Жоролоо одоо дуулах Ариун Жоролоо мэдээс шал өрөөсөн. Одоо тэр үйл амар үнэн л үг байсан мөлий. Оо Universe Best Songs гэдэг тэмцээн уралдаан маань өөрөө Монгол орны өнцөг болон бүрээс те 408 зогсоос ингээл баахан одоо 16-аас 83 нас хүртэл ингээл хүмүүс оролцож исэн. Тэр бол маш одоо ардчилсан шоу болж исэн. Тэнд мэрэгжлийн дуучид ч орж исэн. Ямар ч одоо дуулах ур чадвар техник суралцаагүй хүн ч орж исэн. Тэд нар өөрийнхөө хобби сонирхлоороо өрсөлдөж исэн. Тэд нар дундаас шилдэгүүд тодорж исэн. Үнэхээр мундаг дуулдаг гэд одоо мэрэгжлийн дуучдыг нь аваагүй. Үнэхээр дуулах хүсэл сонирхол эрмэлзэлтэй хүмүүсийн тодорхойлж исэн нь бас энэ шоуны ардчилсан өнгө төрхийг илүү тодорхойлгож өгсөн боловч боддог байхгүй. Тэний маань нэг бүтээгдэхүүн бол яхан аргагүй таавар байдгийг асууж. Тэгэхээр Ариун Жоролын маань хувь өөрөө яг энэ дуулах ур чадвар техник өөрийнх нь жанрыг тодорхойлсон. Юрн баг тодорхойлцсон гэж бодож байна. Би юрн дуулахыг бол баг хүнээр заалгаагүй нөө өөрийнхөө мэдрэмжээр ингээ явсаар агаад эсвэл өөрөө ингээ л өрөөндө ганцаараа ингээ дуулсаар агаад сурцсан. Тийм болохоор магадгүй тэр нь надад илүү давуу талтай байсан байх гэж бодож байгаа шүү. Яг өөрийгөө мэдрээ зөвхөн өөрийгөө сонсоод хүнээр ингээч нөгөө нэг юм ингээ суйрлуулахгүйгээр өөрөө суура ингээ тогтооцсон болохоор одоо ингээ юу ч сонссон, юу ч сурсан өөрийнхөөрөө болгох тийм чадвартай болсон. Тэгэд ахын аваад хайхын хайдаг яг тийм болсон юм шиг санагдаж байгаа шүү.
Тэгэхээр чиний дуулах жанр юу вэ? Одоо би бол чамд тухайн үед л харж ирсэн нэг юм бомбортой өмдтэй нэг юм ах ингээл явж идэг гэсэн юм. Мэдээж энэ бол яг хай скул стайл байж болно. А гэхдээ тухайн одоо ингээд байдлаар чинь би хараад за энэ хүүхд бол ер нь нэг тийм R&B маягийн дуучин болж магадгүй гэж би бас анзаарч харж ирсэн байхгүй тухайн үед. А гэхдээ тэр үчи мистед дуулаад ингээл жаз дуулаад ингээд их жаз уу чамд зогтдог нэрэн шүү. Гэхдээ би чам R&B болох гэж байна. Би жанраа гэхдээ жаз, R&B, pop ингээд яг холж байгаа шүү. Тийм. Тэгэхээр би аль алиныг нь орхиж чадахгүй болчихсон гэсэн үг. Тийм. Тэгэхээр тэрэнд суурилсан тэрнийг нэгтгсэн дуулалт Монголоос төрнө гэдэг бол гайхалтай. Өнөөдөр Монгол маш олон уран бүтээлүүд төрж байгаа. Эдгээр ингээд англиг маш яг ингээд англи хэлийг те өнөөдөр Монгол сэтгэлгээгээр ямар гоё дуу дуусгаж чадчихжээ те. Мэдрэмж нь аль хэдийн бас гадны төвшөнд очичихжээ гэж би хараад байгаа те. Тэгэхээр энд бол чиний оролцох хувь нэмэр маш их байна. Сонгосын үед яг оргэн нэг дурсахад бол ингээд биш би бас нэг тэр зовлон мэднэ. Хүний хэл хамгдчих айгүй хэцүүтэй. Тэгэл нэг юм. Хөгжимчин ч юм уу нэг мондөг хүний хөөхтэй айгүй хэцүүтэй. Тэгэл одоо мэдээж одоо тэр хүний хари алгаар явж байлгүй гэл ингээд хэл юм айгүй их тагуулдаг. Би өөрөө тэр асуудлыг бас их мэднэ. 2015 онд My Voice Show-д орсон шүү дээ ахна. Тэгээ ингээд орсон чинь New Best Televizy өөрийнх нь хөтлөгч юм чинь New Best-ийн балахж байгаа тэмцээнд төрүүлэх хэл байлгүй гэл ингээд хүний хэл хамгдчих айгүй хэцүү. Тэр үед бол үнэндээ би за болио байлаа. Би их нэг гурав одоо бүх шатныхаа дуу тодорхойлцсон байсан. Тэгээ өөрийнхөө нэрийг ухаандаа би татчихсан гэх юм уу те. А чиний үед бол бас тэр үе тийм хэлм гарч ирсэн. Чи өөрөө сонсч л байсан бах. Бид нар ч бас сонсчод хилдэггүй л байсан. Тэмэрхүү юмд аюух гардаг. Гэр бүлийн хүмүүжлэг гэдэг бол яхаарахгүй нөлөөлж л байсан байгаа л да. Гэхдээ энэ эргээс чам төлөөсөн гэдэгт би их итгэлтэй байдаг. Жохон махтал им зэглэлдэг л байсан. Тий, ер нь амар хэцүү ш. Ингээд яад ингээд өөрөө би ингээд хүсээд би өөрөө ингээд мөрөөдөд тах чи хүмүүс намайг ингээд байгаа юм бол гэдээ ямар гомддог байсаахгүй жоохон бахта. Тэгээд угаасаа үнэхээр тэгээ шоу бизнес чи мөр амьдрал юм байдал байж л байт юм байна гэдэг байдлаар хүлээж авдгаас хойш нэг одорноос нэг ямар тохо болцсон юм. Тэгээд бас хүмүүс чинь янз бүрийн юм ярьнаа. За одоо Ариун Чирлийн аав гэдэг чи амар Монголын баг одоо хамгийн оо хай классны хөгжмийн зохиоч те охинд айгүй гоёгоо дууцохож өгдөг бах та гэж хүмүүс ярьдаг те. Тэгэхээр ер нь уран бүтээлийн хувьд гэр бүлтэйгээ хэрэг холбогддог бай яг энэ талаар сонирхолтой шүү дээ. Тийм. Тийм шүү дээ. Яг хүмүүс амар гайхаад үгүй. Ингээд чи ингээд дуулдаг тэгсний аав чи ингээд хөгжмийн зохиолч те. Тэгээд тоёр чи ингээд хоёулаа хөгжмийн хүмүүс юм чи ингээд чи аавсаа сурах юм ч юм уу тийм зөндөө их байдаг бах та. Аав чи чамд чамд ингээд зөндөө заадаг бах та. Тэгдэг байхгүй. Яг хэмигийн сонин нь. Тэгээ би бас өөрө гайхаж байгаа. Нэр нь яг тэгдэг юм бол. Тэгээ ерөөсөө нөгөө цаг үеэр эч гэх юм уу ингээд зааглагдцсан. Тэгээд бас нөгөө абиторийн жанр чинь бас шал өөр. Тийм болохоор зүгээр яг хүмүүсийн өмнө бие авч явах ч юм уус яг урлагийн үүний үүднээс зүгээр нөгөө хүмүүжлийн үүднээс заануу гэхээс шиг чи тэгэж дуул, ингэж дуул гэсэн яг тийм юм бол хэвчэж абиторийн баг яригдчихж байгаагүй. Is this just fantasy? Caught evil as light. No escape from reality. Open your eyes. Look up to the skies and see. Easy go, little high, little low. Any way the wind blows doesn't really matter to me. To me. За, уран бүтээлийн хувьд одоо 2013 оны ариун жаргал. Өнөөдөр 2020. За ямар ямар уран бүтээлүүдийг ер нь тоор ба 13 оноос хойш хамгийн одоо сүүлийн ч гэж би хэлмээр гэн зүгээр таал нутгийн охин бол яахан гарахгүй ямар мундаг хандлттэй те ямар мундаг орон зайг дүүргэж орж ирсэн бэ гэх мэтчлэн уран бүтээлүүдээс яриач юм да 13 оноос хойш
13 оноос хойш тал нутгийн охноос хойш бол саяхан нөгөө нэг бас университ орж исэн нөгөө манай Билли. Биллитэй хамтарч нэг Falling гэдэг дуу саяхан цацсан нэг сар 2 сарын өмнө цацсан. Бид юм идэх гэж одоо та нарыг таньдаг шүү дээ. Билхүүнэ тийм билхүүнэ. Ачаа одоо өөрийгөө Билли бэ гэж дууддаг болсон. Тийм тэгээд тэр бол надаа айгу таалагдсан цац чинь өөрөө эхлээд аяа зохиоцсон. Тэгээд надаа санал болгочихсон. Тэгээ бид хоёр бас ингээм хамтраад нөгөө нэг англ илүү нөгөө өнөд оруулах гээд бид хоёр ингээм хамт ингээд нэлээд суусан. Тэгээл үг мөгөн дээр суугаал. Тэгээ хүмүүс бол аягүй сашаалтаалах шиг байли. Тэгээ тэрнээс хойш бол орон төл яг цацаагүй. Тэгтээ яг бэлтгэгдээд явж байгаа нэг хэдэн хүн дунууд байна. Тэгтээ хизэт цэцгэх нь сайн мэддэхгүй л. Чиний өөр төлөвлснөр одоо ариугийн анхны цомог хизээ байх бол цомог гэх юм бол арай холын зурлах. Яг нь синглүүд бол нэг нэгээр яг гарах боломжтой. Цомог гэх юм бол нэлийн том хөдөлмөрлөлт шаардах юм билээ. А одоо зүгээр миний хувийн биш яг 3 жилийн өмнөөс би нэг Angel Sisters гэдэг нэг юм 3 вокал ингээд дуулдаг, зэрэгцээ дуулдаг тийм хамтлагтай болсон. Тэгээ тэрний маань альбом бол одоо ингээд баг энэ жил дээ ч юм уу эсвэл нэг сар тавхтаад гарч байгаа. Но дээр үе нэг 50-аад оны нэг тийм 20-аас 50-аад оны нэг юм дайны үед ингээд дуулдаг гэсэн нэг хамтлагууд байдаг шээ. Яг төрсөн ихчдүүс ингээд хаалаас салгаад дуулдаг бүг юу вэ гэх. Тэгээд яг трийг коверлдог Тэмэрхүү Sisters тийм хамтлаг. Одоо гурлаа танаар. Гурлаа. Нэг хоёр чинь Sisters биш юм сте. Зүгээр just friends. Тий. Одоо нөгөө нэг өөр ичүүдийн октод. Тий. Гэтэ ер нь бол төрсөн ихчдүүс шиг амар дах тий. Тэгээд яг хамгийн ихчийг нь Angie гэдэг аахгүй. Тэгэхээр нөгөө уламжлал болоход хамгийн ихчээр нь нэрлэлсэн Angie Sisters гэх. Тэгэд түүхэн нэгцэн түүхэн гэх юм бол зүгээр нэгэд хоолоо салгалтын хичээл дээр би бас нөгөө Jimmy B гэдээ бас нэг юм төсөл суучсан. Тинчээ хоолоо салгалтын хичээл дээр бид гурав тунж үлдэж таарад зүгээр гурахан. Тэгсэн чи та гурав дугуртаа гэдгсэн чи бид гурав нэг альтайгаан дугарсан юм шиг байлээ. Тэгсэн чин бид гурыг нэг сургуулийн концерт марцертэнд ингээд эхлээд та гурав дуулах нэ сүүл рүүгээ та гурав болж ийн гээд тэг хүмүүс амар гой хөшөж аваад тэгээд 3 жилийн өмнө карьер эхлэхэр шигдээ жилийн өмнө альбомоо бичүүлсэн. Тэгээд корона гээд бас цалгартаад одоо нас ер нь баг гарах төлөвтэй онлайнаар цацах төлөвтэй. This time of the year, I don't know if there'll be snow, but have a cup of cheer. Have a holly jolly Christmas, and when you walk down the street, say hello to friends you know and everyone you meet. Angie Sisters, сонсогон байна. Тэгтээ их гоё гоё юмнууд гарах юм байна. А би сая сүүл зүгээр Sisters гэснээс Sisters-ийн сонссон миний хамгийн сүүлд сонссон нь бол нөгөө Marriage Did You Know? Marriage Did You Know That Your Baby Boy гэх Christmas in the Heart тэ. Тэрник Braxton Sisters сонссон. Tony Braxton-ийг тавуулаа. Тэр их сонссон. Яа. Tony Braxton чинь тавуулаа юм шүү. Тав ихчдэг байгаа юм байна шүү дээ. Таван хоолоо бүр амар сонсогдчих шээ. Тэгээд энийг чи сонсороо Mary Did You Know. Яг одоо эндээс гараад чи өнөөдөр одоо гэрте гэрлүүг харихтаа чи сонсороо заа. Үнэхээр супер. Тэнд бүр ерөөсөө тэр яг би тэр тавыг сонсчоод Tony Braxton-ийн ихчлүүсийг дахиад судалсан те. Тэнд бол ерөөсөө үнэхээр өөрийнхөө тэр жанрыг тодорхойлохоос илүүтэй амьдралынхаа өнгөтөрхийг тодорхойлч чадахгүй явсан улсууд өнөөдөр урлаг, уран сайхан энэ бүх юмар яаж гоё нэгдэж, ямар гоё дуулалтыг, ямар гоё одоо бүтээлийг гаргаж чадсан бэ гэдэг нь надад маш их бахархмаар санагдсан. Тэр ихчлүүсийнхэн түүхүүд үнэхээр бас гайхалтай. Магадгүй зүгээр яг зарим тохиолдолд нэг хүн ингээ яахан од болохын тулд бас нэг өөрөө нэг мас таалагдахын тулд өөрийнхөө амьдралын түүхийг зохиодог шүү дээ. Тим юм байх юм бол өгсөн чинь бас үгүй. Яг л өөрсдийнх нь туусан түүх. Тэгэхээр энийг бол Braxton өөрөө Tony Braxton ингээ бас энийг ингээ
зангидаж очиж чадчихна гэдэг над үгээр баралтаа санагцсан та. Ерөнхий бэнт төгч Pepsi brand. Нэвтрүүлгийн дэмжигч эмчилгээний гоо сайхны Vibraderm brand. Event төгч Сайн актив брэнд. Ямар амин дэмүүд хэрэгтэй вэ? Хүний бие махбодийн физиологийн үйл ажиллагааг тэнцвэржүүлэх дээд зэргийн цохимжтой том болон найрлагатай амин дэм. Эрдэс бодисын бүрдийг Double Gears. Өдөр тутмын амьдралд тань хүсээгүй гинтийн зүйл тохиолддог л үсттэй. Ятарга, стресс, өхөмдөл, шилжилтийн нас, гормон, амьдралын буруу хиймээс олж арьс тулжиж батгшилт үүсэж байдаг. Харин танд цайр хүүхрийн агуулмжтай сироксин төс болно. Таны өөхгүй арьсны нууц, батхны номер 1 цогц бүтээгдэхүүнүүд сироксин. Өдрөг ирч хүчтэй, идэвхтэй, бусдаас өөр, өнгөлөг, амттай. Пробиотикор байдаг зохицуулах үйлчилгээтэй. 1 грамда 100 сая ашигтай бактеритэй. Ходоод бэдсний хэвийн орчинг хангаж, дархлааг эсийн түвшин сэргээх сайн брэнд. Эрүүл амьдралын энгийн зүйл. Цагтив Омега 3. Далайн загасны тосон их байх тусам таны зүрх судасд илүү санаа тавина. Цэвэр судас, эрүүл зүрх. Double Gears. Хоёр зүрхний хүч. Чихрийн шижингийн үед ямар амин дэмүүд хэрэгтэй вэ? Хүний бие махбодийн физиологийн үйл ажиллагааг тэнцвэржүүлэх дээд зэргийн цохимжтой том болон найрлагатай амин дэм. Эрдэс бодисын бүрдийг Double Gears. Ерөнхий бэнт төгч Pepsi brand. Event төгч хоёр зүрхний хүч Double Gears амин дэмийн бүтээгдэхүүн. Нэвтрүүлгийг дэмжигч тусал бүрээс дуртай жимсээ мэдрэн. За мэдээж дуучин гэдэг бол чиний өөрийн чинь бас нэгэн сонирхож байгаа хоббигоо хөгжүүлж байгаа ч гэдэм үү цаашдаа яг өөрийнхөө амьдралыг тодорхойлж байгаа зорилгоо тодорхойлж байгаа одоо карьер чинь нэг хэсэг гэж ойлгож байна. А тэгвэл хажуугаар нь ямар нэгэн хобби өөр бас урлаг ямар нэгэн салбар руу орж байна уу? Яа шүү. Юу вэ?
би бас зурх амар туртай байсан. Really? Тий. Тэгээд жоохоносоо зурх айгу туртай. Тэгээд нөгөө аав ч хоёр дуулахаас өөр нэг мэрэгчлээ эзэмшчихээч гэдээ тэгдэгдэх цаггүй. Тэгээд заа тэгвэл дуулахаас өөр чадах юмтай байхын тулд би бас зураг руу орё гэд. Тэгтээ яг бүр яг бүр мэрэгчл болгож бол бүр яг ингээд мэрэгчлийн бүр зураач боллоо гэлтэй. А тэгтээ яг суйст бол сурсан. А тэгээд уран зурагч нөгөө нэг ийш тийшээ одоо ямар нэгэн бүтээлч байдал руу хувирч хувирч чаддаг болохоор одоо ямар нэгэн байдлаар зурагч юм уу, фэшн дизайн ч юм уу, эсвэл ямар нэгэн дизайн хийгээд тэрийг ингээд австрал үзүүл болох ч юм уу тийм их юм даа сонирхолтой одоо крафт гэдэг жишээ нь би нэг ингрийн зүйлс ч юм уу, эмх ч юм уу тийм ингээд зүгэд ингээд хийгээд зүчдэг байхгүй юу. Тиймэрхүү юмд аягүй сонирхолтой. Тэгээд трийг ер нь бол бас өрөвжүүлэх гэсэн бодол байгаа. Тийм. Наач үнэхээр супер. Зур нь гэдэг чи өөр аягүй том медитейшн юм шиг байгаа юм. Тэ? Ингээл зөвхөн тэр зүйл рүү анхаарах тэ. Айл тэр ингээл зураал. Тэрэн дотор чи өөрөө амьдрна. Одоо өнийг мундаг зураач хэлсэн мэт гэдэг. Би ингээд зураг зурж байгаа нь би боловч үний эрэхтэй би өөрөө зуруулж идэг гэж. Тэ? Тэр бол амар философи байгаа байхгүй тий. Тэр чи бас тийм зүйл суралцж байгаа юм. Мэдээж энэ бүхэн нэгдгээр их гоё юм болох бах. Өөрийнхөө үзэсгэлэнгийнхаа нээлтээр намайг урьж намайг хөтлөлтөөр хөтлөөлээд тэгээ өөрөө доолоод аа супер тий. Тэгээ магадгүй энжин систерд болоод хажуунаас өөрөө доолоод явах бах. Олон сайхан зүйлийг тодорхойлж байгаа манай дүүгээр маш бахархаж байна. Тэгээ манай логос хамтлагийнхан бас манай усап нэвтрүүлгийг чимж дугуултуудаар биднийг бас их хөглж өгж байгаа. Гоо ариу гэхдээ өөрөө ирэхгүй талнуутлаа охин санаанд ордог. Энэ бол яхаар го чамаг өнгөлсөн. Чиний нэрийн утас бас уран бүтээл юм байна. Чиний гарц юм байна. Гаргалгаа чи ийм өндөр, босгоч чи ийм өндөр, чи энэ дэр гიშгэд гарсан учраас. Тийм учраас түүнээс дараа дараагийн төрөн гарах бүтээлүүд чинь ч гэсэн илүү их мундаг байна гэдэгт ахна итгэлтэй байна. Тэгэхээр тал нутгийн охины нэг сонсч болох уу? Болох уу те? Окей, нэвтрүүлэг байна. Ерөнхийдөө энэ үрээд өндөрлөн. Тэгээ тийм учраас би яг энэ цаг мөчид таны каталог самчлахантай хамтдаа тал нутгийн охино. Яг энэ цаг мөчид шинэ жилээ ухтаж байгаа олон гэр бүлүүд цэнгэрлэгчээрээ бидний харан суугаа. Тэд нар зориулаад тал нутгийн охиныг ихшгэлж өгөөч тийх үү. Микрофон таны хүлээж гээд цаг ухц. Аа тэгээд амаа нэг чиглэлч тийм ээ. Пепси. Санжино тэр үед ч гэсэн пепси бидэнтэй хамтдаа байдаг байсан. Одоо ч гэсэн байна. Ариун жаргал. Гэр бүлийн амьдрал юу болж байна? Та ингэж асуух юм уу? Яг л бас нэг яг үнийг хэлгээд би ингээд сэгэрд хэлцээр ингээд нэг 3 4-өөрш тогтохгүй нэг 300 400-га залуучууд асуулгаж байна надаар. Би зөв мэдэрчихгүй юу? Тэгээл асууж байгаа. Яаж энэ дайжгүй юу? Одоо тэгэл үнэнээ л хэлдэг байх таа одоо тэгэл. Гэр бүлтэй бол яг аль байсаа болоогүй. Гэхдээ найз алах бол байгаа. Тийм. Тэгээд баг хамт амьдарч байгаа юм уу? За тэгээд уран бүтээлээ. Гэр бүлээ. Ингээд төлөвлөөрэй. За ингээд тэгэхгүй тэгээд ингээд энэ алдагчих гад ингээд энэ алдагчих гад гэдэг юм биш үү? Төлөвлөө гарган даа тэгчих. Окей, тал нутгийн охиныг.
Wow. Байла. Манай хаалгачраа. Байла харамжралаа. Тэгээд ойр ойрхон сонин сонсчээ. Одоо бүгдрэ холбоотой бай тэ. Бид нар Universe Best Songs нэвтрүүлгийг хийгээд бас нэлээд олон жил болсон. 2009 оноос эхлээд 2017 оны хүртэл хийсэн. Тэ. 9 жил нийтдээ 10 Best of the Best-ийг нэлээд 10 шоу хийсэн. Монголын телевизийн түүхэнд бол хамгийн удаан тасралтгүй явсан шоу бол яхааргүй Universe Best Songs. Бас дуун дурсан олон хүмүүсийг өөрсдийнх нь одоо гарын ганцхан төлөвийн дүргэнд хөрөхөд бас нэмэр болсон гэж үзэж байгаа. Тэ. Монголын rock pop ертөнцид залгуулж өгсөн. Тийм учраас та нар минь сайн явах ёстой. Та нарын хараас UBS телевиз, Улаанбаатар телевизийн бүх уран бүтээлчид чин сэтгэлээсээ урлагийн одоо замд чинь амжилт хүсч, өргөлж дөрөнд чинь сүйд тусаж байдаг гэдэгт итгэлтэй байгаарай. Тэгээд цаашдаа бас холбоотой байна. Юу байна, сонь сайхан яаж нээж гэн. Уран бүтээл хийсэн чи уулзна, уран бүтээл хийхгүй байсан чи яагаад хийхгүй байна гэдээ уулзна. WhatsApp-т хамтдаа үс ирэх мөцөгч таахан дээр маш баярлаа. Өнөөдрийн дугаарыг манд зочноор ирж оролцсон, урлагийн манд хүлээ авч бүрдсэн ирсэн. Эрхэмдүүдээ маш их баярлалаа. Жанцнарын 10 жиргад Universe Best Songs 2013 наад маань шилдэг оролцогч байлаа. Танд амьдралтай наас жаргалын нуруугийн амьд сайн сайхан бүгнийг хүсье. Зогс хамтлаг Амуушин зүгээс танд өргөн барьж байна. Бидэнт хамтдаа бас эрхэм үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. WhatsApp энэ удаад их өндөрлөж байна. Дараагийн WhatsApp-аар эргэн уулзцай. Баяртай сайхан амарцгаагарай.
보이는 무지개 날마다 나의 옆으로 지나가는 그들 내게 너무 친절하게 인사하는 사람들 그들이 아름다워 보이는 날들을 생각하면 웃고 현실과 다르게 들리는 사람들을 사는 고백